Сумын үсэн Нарангуй бөмбөгийг тоглолтод орууллаа. Маккензи Бинуа урд хуурсан Энхнарангийн довтолгоо явлаа. Хонгор зулаалаа. Шизүку довтолгоо хойшоо давалтан дээр ойцсон. Маккензи Бинуа болон руу талбай оноо дээр нэг чинь тоглолтод үүсгэсэн оноо бол явуулж байна. Асакаг ноцгоо дөрөвдөө дутуу бөмбөгөн дээр болохоор явсан. Хоёр онооны тэргүүлэл Асакагийн давлалт. За дээрээс хамгаалсан бөмбөг тоглолт үргэлжилсэн. Хөвсгөл Seven Stars 5 гаргасан. Хобби 3-1-ээр Метро 2-ыг 5 хэлжин тоглолтод хожсон байгаа. Хоёр дахь төгрөгийн сүүлийн дөрвөн тоглолт бол Таци багт дээр тоглолт бол тун гоё зэгцтэй болсон байгаа да. Эрика дөрвөн оноон дунд нэг л оноо хилж хийж явлаа. Эрикагийн хууралт 3 онооны эзрүү үүсгээд авах боломж байна. Сосором дөрөв дээр холбогдсон Халинзэг нутгаа хоёрын дээр албаны гол оруулахаа явуулсан. Аса аренад удирдлага хийсэн. За энэ тойргийн сүүлийн тоглолт бас Аса аренад шинэ оны дараагаар явагдаж эхэлнэ. За Халинзэг хаалтар суулгаж аваад урд өөрөө хамгаалж байна. Асакаг нутгаа Эрика дөрөв дээр хамгааллаа. Майлны бүрдийн хаалт. Нарангуйгийн нутгааг хамгаалсан. Инхэлсэнгийн нутгаа Халин заяаг нутгаа явлаа. Халин заяа дээр жоохон дутуу холболтой. Нарангуйгийн давлалт. Номигийн нутгаа Энхнарангийн нутгаа Хонгорцуудын хууралт явлаа. Энхнаран Хонгорцуудын нэгнийхээ гарт том сайн. Эрика. За Эрика Маркинзи Бинокс хоёр тоглогчийн талаан гоё болж байна. Энхнаран шугам тоглолтод Майлины бүрдийн давлалт. Сосор өнөгдөр дэмжил оновчтой өгсөн. Халин заяагаар утгаа явсан энэ удаа Татьяна Маркевич. Тоглолт. Холбогч мөнгө оновчтой өгсөн Нандин Эрдэнэ. Номиг нутгаа Асакыг хамгаалал оновчтой болсон дөрөв дээр тогтоогоод холбочлоо. Албаны гартаа тоглолтод төсөлийг хийсэн Шизуко. Тойргийн тоглолтын нэгдүгээр шүүгчээр гарсан байна. Хонгорцолын нутгаа Асакард унгаахгүй нэ. Хуурлаа. Энхнарангийн хуурал. За давтыг Таци үлгэд авсан Бинуагийн нутгаа. Румыны супер цом, Туркийн нэгдүгээр лиг, Чехийн экстра лигт одоо миний нэгнээс ангиллаас суурь нэг сайхан байх юм аа юм аа гэж. Миний нэгээс сайхан үе ярина гаргаж ирээл. Өсвөр үдирдэгчүүдийн олон сайхан амжилттай залуучдын улсын аварга алтаас бусад бүх дэд түвшний Номигийн нутгаа хоёр алтаас уушиглаа. Торны ирэхдээ гараа ич бөмбөгөн дээр хамгааллаа Энхнаран. Инх нутгаа Эрикэг алднаас буцсан Хонгорзол алднаас өрсөө дундуур нутгаа оруулсан сосор руу хамгаалалт. Сайн боллоо. За дараагийн нутгаа нэг талаараа тогтоож болсонгүй. Эрик Номигийн нутгаа хилжин тийж хаалт хамгаалтан дээр илүү тоглолт байна. Маркинзи Бино тоглоход явсан гараа ичиж байгаа. Уурхай шүнжлийн байгууллагын ягчийн байр дээр Shelby Prince гэж болсон Америк тоглогч. Оюхан байгаа да. Оноо явахгүй байх чинь. Нэгдүгээр мөг орчжээ. Ороод ирсэн бөмбөгөн дээр Эрика довтолгоо яванд явсан. Хонгор цолын хамгаалалт Тацигийн таталт аваад ирлээ. Эрикагийн довтолгоо Майлины бүрдийн хаалтнаас буцсан араас Энхнарангийн довтолгоо явсан. Хаасан Майлины бүрд дараалан хоёр хаалтыг оновчтой өрлөө. Асакагийн довтолгоо орлууллаа. Тэр дээр дутуу холболт байна. Бину давалт гүйцэтгэнэ. Бину оноогоор тэргүүлж байгаа. Өндрийн довтолгоонууд оноо явуулахгүй байна. Салахгүй байна. Сосором дөрөв дээр холбогдсон Асакагийн довтолгоо. Биног хамгаалалт оновчтой болсон. Тациг довтолгоо. Хамгаалтан дээр туршлага байна. Хамгаалтан дээр сосором бөмбөг гаргахгүй нэ. Халин заяа. Энхнаран гоё давж байгаа давалт юм аа. Эрикагаар хурал орж ирсэн, сулмаг орж ирсэн, хоёр оноогоор ойртож ирэх боломжтой бөмбөг байна. Екатерина довтолгоонд явсан Нарангуй. Тоглогч нийлэхэд бас хаалтар оноо явуулахад байр байна да. Хонгор зул давалт гүйцэтгэлээ. Довтолгоогүй болсон. Бинуаг нутгаа наман нутгаа хэмжээд үлдэж иж довтолгоо чанартай явна хэлж дийжээ. Хоёр талаас сулраад орсон Хонгор зулаас мөг оновчтой. Тацигийн хууралт зоригтой довтолох хэрэгтэй байсан юм да. Таци харийн зээг нутгаа явсан хоёрын хаалтны голоор довтолгоо оруулсан 3 авалттай. Дараагийн давтаг Номин хүлээгээд авсан нэгдүгээр мөг орчжээ. Ороод ирсэн хүмүүс шийзэхгүй хаалтан шилжсэн. Инх өсөн дарсан унгаахгүй нэ. Энэ Наранговаагаар хууралт явлаа. Цогцолдоржийн Нандин Эрдэнэ хамгаалах. За талбайд хамгаалсан бөмбөгөн дээр довтолгоо гарч ирнэ. Хоёрын хаалтны голоор довтолгоо орууллаа. Эрикэ урдууга аюултай байр байна хилчид хийж. Номингийн довтолгоо Нарангуй хамгаалсан дөрөв дээр холболт ойртолсон довтолгоо байхгүй. Инх өсөнгийн оруулалт. За дөрөв дээр довтолгоо холболтон дээр Хонгорзул хаалт оруулсан. Дараагийн бөмбөг хоёр хаалтаас болтууллаа. Номингийн хамгаалалт оновчтой болсон. Хонгорзулын довтолгоо хэзээ Хонгорзул 30-29 Шизүкүгийн давлалт. Татьяна Маркевич пасаа өгсөн Маркензи Бинвагийн довтолгоо Шизүкүгийн хамгаалалт оновчтой болсон. Сосор холболт гүйцэтгсэн Халиун Заяагийн довтолгоо яваад хийцээ. Асака 8 оноотой тоглож байна. Хашгын хүргээн клубээс Маркензи Бинва 10 оноо авсан тоглож байгаа бол Номингийн 7 довтолгоо, Тацигийн 7 довтолгоо. Урьдчилан тоглолтод аялан тоглолтын эхний өдөр Хоб SC 3-1-ээр эзэлсэн. Хашхины дараалсан 4 хожил, Хилчин ДЖ-гийн дараалсан 5 хожил. Тэр дундаа 3 дахь тойрогт аль хэдийн эхний хоёр тоглолтод хожил авсан. Нэг нь 20 жил Минтонет хувийн хүснэгтийн дээр бас ороод ирэх боломжтой. Энэ тоглолт 8-8 хожилтой, Хашхан 23 хожил. Хонгорзолын довтолгоо явлаа. Нарангуагийн хууралт. Нам явлаа. Хонгорзолын яваад тоглолтод оноогоо өвтэй авч энэ тойргийн хүснэгтийг тэргүүлж байна. Натур Багс хоёр тоглолтод оноогоо өвтэй авсан байгаа. SG Ox хоёр аж Өсгөсөн Stars-тай юу Интернет хоттой юу? Хоёр ээлжийн тоглолт алсан явж байгаа дараалал гурван ээлжийн тоглолт авсан шүү. 5 гаргаж ирсэн шүү. Номингийн алтар суларсан Бинва хуураад орууллаа. Инх нарангийн довтолгоо явсан Хонгорзул буцаасаа Халин заяаг довтолгоо Маркензи Бинва гоё хаалт. Шизүкүгийн хамгаалалт орчлоо ороод ирсэн хүмүүнээр дарсан сосор урам гоё мэдэрч шачиж байна. Тор үлээ. Шизүкүгийн давлалт. Хонгорзулын довтолгоо. Хонгорзул дээр инх наран хаалт оновчтой өрснөр. Халинзын инх наран хоёр дээр тоглолт явж байна. Яа, ардаа оног гарах юм да. Хоёр солилцоо. Багийн 3 дахь солилцоо. Афиныг хамгаалт. Мөн л оновчтой болсон Асака дээр сулруулж орууллаа. Екатерина өөрөө сэрэг залхаар явсан хуурлаа. Халиун зээгээ хуралд. Хаалттай гардагаа дөрөв дээр. Ундрал 2 дээр гоё гүйцэд холболт өгсөн. Хорцтой байна холболтод. Асака давтар оноо авсан байгаа. Дараагийн давлалтыг Нани Эрдэнэ авсан. Тациг довтолгоо. Инх нарын хаалт ширгэлээд авлаа. Өөрөө сэрэг довтолгоонд явна. Хамгаалалт оновчтой. Хамгаалалтаас тоглолт эсгэр бөмбөг олсонгүй. Гамболтын инх наран.